За юу цхан guys. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би хамгийн дээд түвшний Шинковынхоо дараагийн партаар болцож. Тэгээ бичлэг хэлхээс өмнө лайк болон subscribe дараад коммент бичдгээрээ бичээд спамдаад. Тэгээд бүр болохгүй бол donation хийлгэж бидний дэмжээрэй. Дараагийн бичлэг та бүхний лайк болон subscribe самараад илүү хурд орох болохоор лайк болон subscribe дараарай. Тэгээд бичлэг рүү орцгоё. Өмнөх бичлэг дуусгаад Ланслот дээд давхрын удирдлагуудтай уулзаад устдаг. Тэрнээс шаардцгаая. Дараа нь Жинхёг компанийнхаа хурлыг зарлаад уулзалт хийн хүмүүсээ ямар мэдээлэл олж ирсэн талаар нь асууна. Нэр 6 дугаар давхар нэгдээд 90 хоног болоод 7 дугаар давхар нэгдсэн шүү за. Төгөөгийн олсон мэдээлэл нь нөгөө зурагтаар гараадсан Дангумын тоглогч аль хэдийнэ 7 дугаар давхар руу орсон. Тэр нэг өд хайж байгаа хэмээл нь. Сорилтын цамхгийн 7 дугаар давхар туундар. Харьцангуй энгийн бөгөөд эхлэх цэгээс төгсгөл хүртэл явж чадах юм бол давдаг. Гэхдээ уур амьсгал нь үнэхээр хэцүү. Бас Такеши Жинхёгийн авчир гэсэн илтийг Медусагийн сүмээс хулгайлчихсан байна. Харин Андриаг 5 дугаар давхрын босс гэхэд бүгд айж зүгтнаа. Мөн Малинач ирсэн байх ба Чоги гэхэд бүгд гайхах нь мэдээж зүйл. Малинач илтгэлээ тавин их чухал зүйл болсон. Дээд давхрын удирдлага бидэнтэй холбоо тогтоосон. Тэд бол Амуламыг дахин шүтдэг Дикасус гэр бүлийн цусан төрөл. Тэд нарын Ланслотод тавьсан санал нь болохоор Ланслотыг хүсэж байгаа 11-р давхрын шүтээнийг нь өгөөё. Харин бидний хорж исэн хоригдл зогтчихсан түүнийг олоодог гин. Харин тэр хорж исэн хоригдл нь болохоор манай Алис юм. Үүнийг нь сонссон Алис шууд л сонирн болно. Хурал дуусны дараа Алис юмнуудыг хааг зөхиод ихэд дуурлаа. Муу сайн Дикасусын залуус. Тэд нар надаас урвсан хөөе новшнууд. Би тэднийг олж байгаад хитэг хэсэг болгож дастан да гэж уурлаж байснаа. Жинхёгт чи надад амласан байхаа. Намайг өшөөгөө авахд туслан гэж. Одоо л чиний боломж. Чи надад туслан бистэ. Тийм бистэ гэсэн. Чамайг өшөөгөө авахд туслан гэсэн амлалтаа юу ч олсон биелүүлнэ. Санаа зовлтгүй гэж Алисийн нүд гялзаал явна. Гэхдээ хараахан цаг нь болоогүй байна. Гэхэд Алисийн царай шуудлах гонсоогоод явхан тэр. Жинхёг одоохондоо эндүү аюултай. Чи зөвлөлтнөөс гарч ирэхээ хэсэг болсон нь дээр байх. Гинэ Алис гихтэй гэж байсан надад итгээж гээл Алис ч урван оронд нь шарсан дахин авч өгөөрэй гинэ. Хөөх юм уу Алис. Дараа нь үзэгдэл солигдсон хэсэг бүлэг хүмүүс 7 дугаар давхарт хэцүүдэж байна. Энд мөн Юнсогч байх ба гаднаас нь нэг хүн алхан ирж байсан нь Жинхёг байна. Юнсогч гарч ирээд бидэнд тусламж хэрэггүй гэсэн. Хин чамд туслан гэсэн. Би зүгээр л энэ давхрыг давхаар ирлээ гин. Юнсогч энэ бол бидний газар нутаг гэсэн. 7 дугаар давхар та нарын өмч юм уу гэд цааш явна. Үүнээс нь ч болоод Юнсог ихэд уурлнаа. Жинхёг цааш явж байхад 2 хүн ийшээ явах хоройтой гэд замыг нь хорж байсан. Жинхёг гэдгийг нь хараад цааш явуулна. Тэр хоёр руу Юнсог залгаад А багийг дагуулад араас нь яваа гэж байгаа. Энэ нь нөгөө өдөө алдахгүй тулд бас араас нь дагуул явж өд авах аргыг нь мэдж олж авах гэсэн юм. Жинхёг хүний уулмөр олон цус болон хан дээр байгаа саврын мөрийг хараад энэ бол гарцаагүй гэж хэлсэн. Ардаас нөгөө хэд нь хүрээд ирнэ. Гэхдээ засан дээгүүр Жинхёг хүн асуудалгүй явж байхад нөгөөдүүл нь шигдээд авах юм. Яах аргагүй Жинхёг юм да. Нөгөөдүүл нь хэлэхдээ таныг хамгаалах гэж дагж явж гинэ гэж хэлнэ. Гэхдээ хэнд нь л хамгаалт хэрэгтэй бол доо. Жинхёг мөсөөрөө байшин барьж өгөөд дотор нь гал асааж өгнө. Жинхёг зүзүүлэлтийг нараад хэрэгтэй зүйл байхгүй байгаагаа бодон Юнсог та нарыг өдөө авах аргыг мэдхийн тулд явуулаа байстэй. Гэхдээ би та нарт өдийг авах аргыг хэлж өгөхгүй гэсэндээ бишээ. Илүү төвөгтэй асуудал гарч ирээд байна. Гадаа байгаа мөрийг харсан уу? Тэр бол мөсний авраг биетийн тэмдэг. Химээ хэлнэ. Бараг л алмас байгаа сте тий. Тийм болохоор алмас гэд утчих. Жинхёг хэлэхдээ тэр тэмдэг нь болохоор бүр хүйтэн ил довгийн хамгийн хүчрэхэг аламсын тэмдэг хэмээн хэлнэ. Нөгөөдүүл нь тэгвэл энэ тэдний газар нутаг гэсэн үг үү гэсэн. Үгүй ээ. Тэдний газар нутаг баруун тийш байгаа хэмээн хэлээд энэ бол өд байгаа арал руу хүрэх цорын ганц зам. Гэхдээ аламсууд хүйтнийг эсэргүүцэх чадвартай ирнэ. Өдийг авах гэж байгаа нь Жинхёгд их сонин санагдан бодон байж байтал. Жаднууд нисэн орж ирэн Жинхёг мөсөөрөө хаан нөгөөдүүлийг зүхтаалгаад Жинхёг гарч ирэн жаднуудаас нь болтно. Гараад ир гэсэн нөгөө хоёр цус сорогч
Алмсуудтай гараад ирхэн тэрэ. Жинхёг үзүүлэлтийн цонхыг нь хараад нэг хүн нь Жинхёг цанаа зовсон. Ойгоос очиж тусламж дуудаад ирээ. Надад цанаа зовх хэрэггүй. Намайг буцаж очихоор уух юм авч өгөөрэй гэд явуулна. Яагаад уйганглаад байгаа юм бэ гэсэн. Чадвар хуулбарлах нөхцөл нь 4 удаа өөх гэж байгаа юм шиг. Үг хэлвэл өрсөлдөгчийнхөө нэг чадварыг хуулбарлаж болно гэсэн юм байна л дээ. Тэгээд эхний өөх гэж байгаа юм шиг үгээ хэлнэ. Жинхёг аламсуудтай хэсэг тулдаж байсан 2 цус сарагч өөрийн биеэр хурж өөрсдийгөө танилцуулна. Энэ эрэгтэйг нь Бертио, эмэгтэйг нь Опелия гэдэг. Опелия ч хэлэхдээ 1-р давхрын гяндангаас Тереза үл мэдэх юу ч усан болон чи гарч ирсэн. Эдгээр тоглогч нарын аль нэг нь Алисыг цогтоход тусалсан. Мөн чи энд хамгийн түрүүнд ирсэн нь боллоо. Ойн гадаа байгаа хүмүүс чи найдаад хэрэггүй. Чөтгөрлөг нэг очиж байгаа. Алис хаана байна хэмээн асуусан. Мэдэхгүй гэд Бертионтой тулдаж эхэлнэ. Бертион харахгүй тулаанд сүнс гээл дайрсан Жинхёг хаана Бертио мэдээлэл авахын тулд Жинхёгийг аль болох алахгүй гэж дайрч байгаач. Түүний бодсноос хамаагүй илүү байж түүнд хэцүү байгаагаа хэлээд Жинхёгийн нүдийг цулсан хаалтаараа таглахад Жинхёг галын үнцээрээ шатаачнаа. Тэгээд та нар намайг өрхөнд оруулсан гэж бодож байна уу? Гэхдээ та нарыг аль хэдийн над руу дайрахыг мэдэж байсан хэмээн хэлнэ. Харин энэ үеэр чөтгөрлөг нэг нь нөгөө дүүл рүү дайрж байх үеэр тусламж болон хурж ирсэн нь Тереза, Янжма, Тэми нар байна. Мөн элдэд гигэнтэй юсан хүртэл ирсэн байхын тэрэ. Янжма Тэми хоёрч төв ээж өгөх ба Тереза ариу хүчээ хэрэглэн багийнхаа хүмүүсийг бүүсдэлж харанхуй чадвар ашигладаг чөөгийнүүдэд сул талтай болно. Ариун чадвар байгааг Ланслот ч гэсэн хараад ухрахаар шийднэ. Мөн энэ ариун чадварыг мэдэрсэн Бертио, Опелия хоёрч ухрахаар шийднэ. Тэр хоёр Жинхёгийг хорой зогтно. Жинхёгч хоосонгүй ардаас нь галлаад үлднэ. Үүний дараа хоёр дахь хүүх гэж байгаа юм шиг үг хэлэх даалгавар биелж байгаа. Жинхёг буцаж хурж ирээд тэднэрт олсон мэдээллүүдээ ярихдаа тэд нар үүмээ хүсэж байх шиг байна. Хүйтнийг эсэргүүцэх чадвартай аламсууд өдийг хамгаалж байсан. Үүнийг зөв хэрэгсэлтэй нэгтгэвэл портал үсгэх боломжтой. Бас тэд нар хүмүүсийг улгаалж байсан. Бүр маш олноор нь шүү. Тэр хүмүүсийг өдтэй нэгтгэн цамхагаас гарах гэж оролдож байх шиг байна. Химээл. Энэ хооронд Бертио, Опелия хоёр дээд тушаалынхаа хүнд илтгэл тавьж байх ба Опелия хэлэхдээ түүнээс баг зэрэгч гисэн Алисийн нэрэг мэдрэгдэж байсан. Гин. Жинхёг төлбөлгөөгөө ярин Янжма Тэми хоёрыг хамгаалалтанд үлдээ. Дороонуудаар анхаарлыг нь сатааруулна. Харин Тереза 9 хоёрыг багаас нь салган явуулна. Жинхёг салж явсан чинь араас нь Юнсог дагаад байдаг. Тэгээд дагж явж ийж бид нар хайшаа явж байгаа гин. Ямар Жинхёг энийг дагуулж яваад байгаа ш. Өөрөө дагж явж ийж бид нар гиш. Зөвхөн чи хайшаа явж байгаа юм л гэчгүй тэгш. Жинхёг цэнгийг уст нуур руу явж байгаа бөгөөд энд нь 7 дугаар давхрын ихэнх мана цуглардаг. Хэрвээ ямар нэгэн зүйл болвол аламсуудын удирдагч энд манагаа цуглуулахаар ирдэг. Жинхёг Юнсог хоёр аламсуудын үүрэн дээр хурж ирэм бууж өгсөн гих цагаан тугийг барьсаар явна. Аламсууд тимч зэрлэг балмад биш нэр төрийг өндрөөр үнэлдэг. Гэр бүлээ юунаас ч илүүд үздэг учраас тэднийг цагаан туг барьж явж байгаа нөхцөлд хизээж дайрахгүй. Овгийн удирдагч Калакал дээр ирэхэд Калакал яагаад бууж өгсөн юм гэсэн Жинхёг би бууж өгөөгүй зүгээр л энэ хүртэл дүрээ хэсгсэн юм гэсэн. Намайг дайч үүний нэр төр алдах уу? Би чиний үйлдэлсэн нүглийг үхлээр цайруулж хуучны уламжлалаараа чамайг тулаан дуудаж байна гинэ. Калакалч шууд зохин Жинхёг хаагаад Калакал ахлагчийн хашгираа гэсэн манай хүн 2 оттой хаалтхийн хазайлгаад мөсөөр онон газар унган ил дээрээ дайраад яг аллаа да гэж бодсон алаагүй юм аа. Жинхёг ялчхаад танаа гэр бүлийн дүрм ялагчийн хавгийг дагах нь зөрчиж болохгүй ариун дүрм биз дээ. Бас би чамайг ялчхаад ботсон зүйл маань чи Опелия болон Бертио хоёрыг ялахад хангалттай хүчтэй. Тийм байж яагаад тэр хоёрын үгэнд ороод байгаа юм гин. Тэгсэн би тэр хоёртой харьцуулжгүй хүчтэй хүнд ялагдсан гинэ. Нөгөө дээд тушаалтын л яриад байгаа шиг. Жинхёг хоёулаа нэг юм хийя. Би овгийн чи нэр төрийг эргүүлж авч өгье. Чи миний үгийг дагах ёстой өстэй. Хариуд нь Юнсогийг барьцаанд үлдээ гэд хэлчихнэ. Энэ хооронд дорон тагнуулууд нь дэндүү ил байгааг гайхна. Энэ Майкл гихтэй тушаалт нь нэлээд ухаантай юм аа. Опелияг аламсууд руу явуулан Жинхёг тэднийг өөртөө авч байгаа бололтой. Тэр дороонууд анхаарал сатааруулах зорилготой бололтой. Тэр дороонуудыг хоромхон зур тусгана. Опелия жайлдын аламсууд Жинхёгтой нэгдсэнийг хараад том хэмжээний шид хэрэглэн газар танд гიშлэн. Тэгтэл Жинхёг гинтэл Тэми Янжма хоёрын ард гараад ирэхэн тэр. Үнэн дээр нөгөөдүүл нь зэрэглээ байсан байх ба Тереза Опелиягийн ард тулд гаргаж ирнэ. Янжмаач ганц дайчин ганцаарддгүйгээл чөөгийн нүд рүү дайрж орон хамгаалтыг нь сэтлээл дайрн нь орно. Аламсууд болохоор Юнсогийг дагуулсаар нэг тишээ явж гин. Тереза арай Опелиятай ширүүн тулаа өрнүүлж байна.
Гэхдээ Тереза арай л илүүрхэж байна. Янжмаа тулдаж байгаад хэцүү байдалд орон Тэмийн тесрэх бөмбөгөд суйрлуулан Янжмаа зогтон тесрэх бөмбөгөд рүүгээ дагуулan орхинд оруулах гэж ийсэн. Ардаас нь Ланслот хөөх гэж ийсэн чинь Майкл Жухантай болохоор энэ үрэх гэж зогсоож байна. Жинхёг Янжмаа Тэмийн 3 уулын хярлуу зүгтэн зайгаа барин ардаас нь Чөгийн өдхөөн гүйцэхэд тэнд нь үл мэдэх зогсож байна. Гэхдээ үл мэдэх биш зүгээр л үл мэдхийн маскыг зүүсэн Юсон л доо. За нөгөө нэг Юсоныг салгаж явуулаад байсан штэ. Тэр нь болохоор Юсоныг үл мэдэх болгож байгаад Зонхуа бүлгэмийн бааз руу дайран оруулаад бүлгэмийн мастер Нангун Тянд Зонхуа бүлгэмийн сул дорогчудаа сонсож бай. Энэ хөгийн бүлхэм хятадын шилтгэн юм уу? Хятад ресторан ажилуулах нь хамаагүй дээр юм биш үү? Хэрвээ уурчин хурживэл 7 дугаар давхарт хүрээдэр. Чи ганцхан надтай биш. ертөнцийн хамгийн хүчрхэг Канжи Хёктой нүүр тулан шүү гэсэн байдیں۔ Энэнд нь ууралсан Нангун айрмаа дагуулсаар ирсэн байх бөгөөд нөгөө талд байгаа Чогинуудыг хараад Жинхёгийн айрам гэд утчихна. Харин нөгөө талаас болохоор Ланслот Нангуныг үл мэдхийн тал гэд ойлгоод өчөөхөн үл ойлголцол гараад томоо өмнө гарна. Энд чинь жинхэнэ тулааны байлдааны шилдэг тактик байна да. Ер нь дайн гэдэг ч өөрөө майнд гейм байхгүй та. Тэднийг хоорондоо тулдаж байхад тэд зогтон үл хэсэх хөндийн нэгэн агууд орж ирнэ. Энд мөн аламсууд жирж гисэн хүлээж байна. Тереза ч бас Опелиэд ялагдчихсан байдаг. Жинхёг бэлдэх маш олон зүйл байна гэсээр гаднаас сугны үснүүд орж ирж байна. Калакал Жинхёгд мөн чанар өгнө. Энэ мөн чанар дотор цуглуулагдсан манаг 2 цагийн турш ашиглаж болдог юм. Удаачгүй Жинхёг нэг тойрог зурчихсан Майклыг хүлээгээ зогсож байдаг. Жинхёг мөн чанартах манаг шингээ аван 113 манагаас шууд 320 орно. Гэхдээ ингэсэн ч мэлмигээр Майклийн үзүүлэлтийг харж болохгүй. Төвшний хит ялгаатай байдал гээд байх. Ба Жинхёг та нар өдийг ашиглан цамхагаас гарах гэж байгаа сте гэсэн мэдчихсэн юм уу? Ухаантай юм аа. Алисыг зүгтаалгаж чадсан гэдэг чинь одоо л үнэмшилтэй болж байна. Тэр одоо хаана вэ гэсэн Жинхёг мэдэхгүй дүрсгэж байгаад та нар цамхагаас гарч яах гэж байгаа юм бэ гэсэн. Цусан зам гих нэгэн шид хэрэглэн тойрог гаргаад ирнэ. Тэгээд цусан амьтад мангас гаргаж ирнэ. Энэ нь хүмүүсийн цусыг золиос суулган ашигладаг шид. Тэр галч чууны өдийг аван эдгээр мангасуудыг цамхагийн гадна гарган илүү их өргөл цус олон илүү их айрамтай болоод цамхагийг эзлэх зорилготой байгаа юм байна л. Жинхёг өдрийн гэрлээ хэрэглэсэн хаахан тэр. Сугны өснүүд мангасуудаас зүхтэн төөгөө энэ охины нэрийг мартцаа. Юу лээ? За шууд марлаа гэл дуудчих дөө өрн тий. Марлаа. Төөгөө 20 минут ядрахгүй байлгадаг скилээ хэрэглээд марлааг аваад мангасуудаас зүхтэн. Марлаа чануписудараа хээр нэг алсан шигээ байна. Нөгөө талд өвөө ингэж тулдалгүй удсан байна. Залуу болсон юм шиг санагдаж байна шүү гэд. Ирч хүчтэйгээр тулдаж байна. Тереза ч гэсэн хичээж байх нь тэр. Энэ хооронд Жинхёг Майклтэй анман тулдаж байна. Жинхёг ариун чадвархийн дайралтаас нь мултран Майкл руу дайрсан болтож байна. Тэгтэл Опелия Берти хоёр бэлтгэл ажил хангагдсан гэд Майклтэй нэгдэн 1-3 хийх нь тэр. Жинхёг 1-3 юм уу? Ямар шудраг ус юм бэ? Гэж байгаа хэрнээл инээмсэглэл тодруулж байна. Жинхёг 1-3 хийн ирж байгаа дайралтуудыг нь хаан болцсаар байтал нэг дайралтанд нөртөн холоо шидэгдэн. Үргэлжлүүлэн тулдаг хүнд нөхцөл байдалд орчихсан байхад сугны үснүүд өөрсдийн дааж авсан ажлаа биелүүлэн. 4 оттой алт ертөнцийн хоргийн тойргийг зуран идэвхжүүлнэ. Жинхёгч та нар юм л бол Алис гээд ах юм. Түүнийг тэгтлээ их санаа юу? Тэр яг одоо маш их ууртай байна гэд гаргаад ирнэ. Жинхёг 20% хүчийн суллаад угаасаа Жинхёгийн одоо гаргаж чадах хүчин чадлаар 20% л суллаж чадна. За, Алис Пон Атаракси болох би мөнхий түнэр харанх хүрээ цөлөгдөд маш ихийг алдсан. Би та нарын хийсэн бүх зүйлийн чинь төлөөсийг төлөвлөх болно. Муусай хөгийн урвагч нар Жинхёг Калакалтай цуг явж байсан Юнсог руу залгаад шидийн талстыг олоод хойгнэ. Калакал Юнсогийг би чамайг заавал хамгаална гэд замдаа таарсан мангасуудыг бүгдийг нь устгах юм. Харин нөгөө талд Алис цусан жадаа идэвхжүүлэн нөгөө мангасуудынх нь талаас ч олонг нь ганцхан дайралтаар устгана. Жинхёг Майкл та хоёрт ярих зүйл их байгаа юм шиг байна. Чи Майклыг аваад би нөгөө хоёрыг авъя гэсэн. Намайг тэдэнтэй ганцаараа тулдчих чадахгүй гэж бодоод байна уу гин. Жинхёг үгүй ээ. Би чамд бүх эрсдлийг өрүүлмээргүй байна. Хоёулаа нэг баг штэ гэсэн догдлоо. Жинхёг явах гэж байхдаа нэг зүйл хэлэх гэж байснаа. Болон дараа нь хэлийг нь. Алис уурлан Майкл руу шууд дайрна. Тэгсэн Майкл хаагаад цамхагийн хоригоос болж чиний хийж чадах зүйл өрдөөлээ. Чи дэлхийн хамгийн хүчрхэг нь гэж дуудагддаг байж үлээ. Чамайг сул дорой болсон байгааг надад харах дэндүү гонхтой байна гин. Алис цусны дэсрэлттэй хэрэглэн дайрсан боловч нөлөөлөлгүй. Майкл цамхагийн тэнцвэрт байдлыг хамгаалахын тулд
Тийм мунхаг зорилгын араас тэмүүлж байсан учраас чи юм нөхцөл байдал байгаа юм. Чамд илүү өндөрлөгт хүрэх хүч байгаа. Тийм байхад чи яагаад бүх зүйлээ тийм утгагүй, тайван, тэнцвэрт байдлын төлөө өрсдөж байгаа юм. Тэр л чиний асуудал байсан юм гинэ. Майкл ч одоо миний ээлж чадагтай Алис намайг хэр өсөж дэвснийг хараач гин. Жинхёг нөгөө талд нь өнөөх 4 удаа өөх гэж байгаа юм шиг үг хэлэх даалгаврыг биелүүлээ. Нөгөө хоёроос маанад цус оролт хийх чадварыг нь хуулбарлаад Жинхёг үнийг ариун чадвартайгаа нэгтгэн сүнс цус оролтыг идэвхжүүлнэ. Энэ нь өрсөлдөгчийнхөө маананаас сулгайлах боломж олгодог чадвар. Дараалсан дайралт намжилттай болох юм бол нууц үзүүлэлт сүнсийг улгаалж болно. Цогцолтолхондоо 0.1 сүнс үзүүлэлт авах юм. Жинхёг шууд л дайраад маананаас нь улгаалаад давхар сүнс үзүүлэлтийг авна. Жинхёг тасралтгүй дайран сүнс үзүүлэлтийг нэмсээр байна. Энэ үед Алис хэцүүдэж байгааг Жинхёг мэдээд үзүүлэлт парамтха болон хурдан дуусгаар шийдэж Майклийн юу сэтэж байгааг хэлвэл амьд үлдээ игээд элдний булшаа идэвхжүүлнэ. Тэгсэн Бертийн эсэргүүцсэн хормын дотор толгойг нь дасалчихan тэр. Алисинд болохоор Майкл нүдүүлээл сууж байна. Калакал Юнсог 2 маана талстыг олох ба Калакал мангасуудаас болон газар унан Юнсоныг цаашаа уулаад талстыг устгуулна. Ингэснээр бүх мангасууд алга болж байгаа. Энд болохоор Жинхёг Опелиаг сүрдүүлэн усан живүүл мэдээлэл авах гэж байна. Хөөе нэрэ жинхэнэ яргалдаг залуу юм да. Опелиач тэслэхүү 29-р давхрыг онилж байгаа. Тэр хаанд улсдах балмууныг хүсэж байгаа. Миний мэдих зүйл ердөө л энийг. Балмуун нь лууг нь хаж хилдэг илт. Тэр бодвол 48 дугаар давхартайгаа лууг алахын тулд авах гэж байгаа бололт. Жинхёг зүгээр ч явуулчихгүй дуулууртай байдлын тамгаараа тамгаалчгаад явна. Гэхдээ яагаад заримынх нь нүрийг түлснэ, заримынх нь зүгээр хуруугаараа дараад байгаа юм бэ? Энэ маш сонирхолтой. Алисийн толгойг баасан яг байслах гэжсэн Жинхёг ирэн аварч романтикаар барьж авнаа. Ер нь анзаараад исэн Жинхёг дандаа охтуудыг романтикаар барьж авах юм те. Үргэлжлүүлээ Жинхёг Майклтэй ширүүн тулаа өрнүүлэн ан ман үзэлцэж байна. Жинхёг дайралтуудыг нь хааж чадж байгаа боловч түүний үзүүлж байгаа охирол төвшний зөрүүд эндүү их байгаагаас болон маш бага байдаг. Жинхёгинуудад үзүүлэлтийг нь харах гэсэн өмнөх үеэс арай л өвчтэй болсон болохоор харж чадж байна. Чадвар хуулбарлах нөхцөл нь түүнтэй тулалдаад амьд үлд гэж байдаг. Майкл дайран сэлмүүдийг нь булааж авна. Тэгсэн Жинхёг нумсмаа гаргаж ирэн харваад шалбархаа үсгэж чаднаа. Харин гэснээр Майкл уурлаад бүх хүчээ ашиглахаар шийдэж дэлхийг устгах тамийн гал хэмээх хамгийн хүчрэг дайралтаа бэлдэж эхэлнэ. Алис хүртэл үнийг хараад наадахындаа оногдох юм бол амьд үлдэхгүй холдоороо гэд Жинхёгт санаа зовсон. Жинхёг амьд үлдэхийн тулд оногдох ёстой гэснээр Персусийн бамбааг идэвхжүүлэн Алисыг хамгаалаад тэр дайралтыг нь өөрийн биеэр хүлээж авна. Майкл ч үнийгээр хэлээд ихэд ядран маанаа дууснаа. Гэхдээ Жинхёг яагаад ч хөө байх бөгөөд бүр Майкл руу дайрж ийн. Жинхёг нөгөө 10 дугаар давхрын боссоос хуулбарлаад байсан дийл тишгүүг хэрэглээд амьд үлдсээг. Жинхёгч нумсмаараа Майклыг зөхиод ахин зөхөх гэжсэн Майкл өшгөлнө. Хэдий хаасан боловч холоо шидэгдэх ба хоёр тал хоёулаа маанагаа шавхсан тул гардан тулаа хийнэ гэсэн үг. Жинхёгийг яг алах гэж байхад Алис орж ирэн хамгаална. Цамхагийн 39-р давхар цус орогч нарын удирдлагууд ажиглаа сууж байна. Жинхёг тэр 2-1 үзэн Майклыг өшгөлөөд Алис хамаг маанагаа шавхан цус жадыг хэрэглэн шидсэн. Майкл хаахан тэр. Алис ч ардаас нь очиод дээрээс ажиглаж байгаа цус орогч нарт би та нарыг түүний нүдээр харж байгааг чи мэдэж байна. Муу сайн уруугч нар. Миний үгийг сайн санаж өг. Би юу ч болж байсан та нараас өшөөгөө авна. Гээд жадных нь ардаас Жинхёг бамбаага шидэн түлхэж цөгж зүрхийг нь нэвтэлдэг. Жинхёг сараалхлах хумсыг нь хуулбарлцгаад ухаан алдаа унаад өгнө. Гэхдээ унаж байхад нь Алис өөр дээрээ авна. Жинхёг сэрэхэд бүгд хүлээж байх ба Жинхёг ирэхгүй хитуудаад байсан тул эднэр очиж авчирсан юм байна лээ. Хариу нөх Туан, Ланселот 2 нэг нь лууга чи яагаад бидэн лүү дараад байгаа? Жинхёг тушаасан болохоор уу гээд тэд Жинхёгт мөлхтүүлсэн болохоо мэдж авна. Опелия болохоор Малинатай таарснаа. Чи дээрээ нөгөө бүдүүлэг гिचий байна гээд. Гэхдээ би хараад лээгүй шүү орчуулга дээр хэл гिचий гэж хэлсэн. Та нар энийг өөрсдөө би өрөөсөө хараад лээгүй зүгээр л гарч байгаа юм хэлсэн. Опелия Малина руу дайрах гэсэн боолууд хоорондоо тулалдаж болохгүй гээд тэр хоёр маш их хөвднөө. Жинхёг ямартай ч өнөө хөдөө аваал энэнтэй байхад энэ давхрыг өлөхөөн дуусгачихна. Хүйтний 500% эсрэг үүсэх чадвар өгдөг. Бас зүгээр ихсэлтэй нийлүүлбэл тусгай төвчнээр ихсэл болдог. Ямартай ч дараа нь ялсан баяраа тэмдэглэн найрлал Калакал Жинхёг талархаад талархсных нь хариуд нөхцөл биелэн Жинхёг цагаан ратангийнх 5 минутын турш 15%-аар атак спидээ нэмдэг. Зэвсгээ үл үзэгдэгч болгодог чадвар хуулбарлана.
Жинхёогч зүгээр дээ гэснээр үнэгүй хийсэн зүйл биш ээ. Надад сар бүр 500 шидэд болор өгөхөд болно. Бас амраар нүүдэнд үлдээч байгаарэ гэсэн Калакал сонсоод ухаан алтлаа. Жинхёог бас Юсонтой мөрөө тавьж хэн нь хамгийн том загас барьсан нь ялнаа. Ялагдсан нь ялсныгаа хаа гэж дуудаж байгаа бичлэг хийгээд YouTube дээрээ 7 орш тавья гэсэн. Юсон сонсоод шууд л хувцас тайлан 70 90 руу өсрөн авраг загснууд руу орчлоо. Гэхдээ Амандаас хэлмээ зуугаад энэ ямар зороо байгаа юу? Жинхёог гэж муухай санаатай юм зүгээр л зайлуулах гээд ингэсэн байдаг. Зүгээр ус руу оруулаад өөрөө морчиж байгаа. Манайг нэрэ мэрэгжлээ мөрөгч юм аа. Янжмаа харин Жинхёогт таны ухаан алдсан газар байсан юм гээд Майкл Алис дээр хэрэглэх гэж байсан зүйлтийг өгнө. Харин Жинхёогийг 7 дугаар давхар эзэлснийг санжийн сонсоод туслахтайгаа ярьж байна. Тэдний ярианаас сонсгоод тэд Жинхёогтой холбогдох гэж байснаа. Яарч хөдлөө цаа цанаагаар илгээх ухаантай үйлдэл биш ээ. Бас Жинхёогийг хүн төрлөختний тал уу аль эсвэл нөгөө тал нь гэдгийг мэдэхгүй юм гэж байна. Харин нөгөө талд хүмүүс ч улаан хивс дэвсэн цэцэг асган бүхийн эзэн хааны сандал дээр залж байна. Тэгсэн Алис зүгээр л шопинг хийж байгаа юм байна л л. Та энэ мөнгөний хүч гэж юу? Алисыг хаан шиг авч яваад Алис одооноос миний хүрсэн болгоныг би аавн шүү гээл. Жинхёог руу мишээгээл. Жинхёог Алис руу мишээгээл. Гэхдээ Жинхёог яг алинтан талтай болоо гэж. Нөгөө Алис дээр хэрэглэх гээдсэн зүйлт нь болохоор бурхны хүчний тусламжтайгаар дээд санвартны бүтээсэн хүзөөний зүйлт. Битүүмжлэх тал дээр мэрэгсэн харанхуйн төрлийн чадвартай нэгний эсрэг өндөрнөлөөтэй. Энийг хэрэглэн Майкл Алисыг битүүмжлэх гэжсэн. Гэхдээ яагаад алахын оронд битүүмжлэх гэж байсан юм бол? Энийг бодон Жинхёог бит хоёр бодлогошрон зогсно. Гэтэл гинт систем гарч ирэн хэнээсээ урилга явуулнаа. Энэ нь 1-р давхарт болох масктай үдшилгийн урилга байна. Масктай үдшилэг бол 25 дугаар давхар хүрэх юм бол идэвхжтэй өдөртлөг төрлийн даалгавар. Сорилтын цамхаг тоглоом байх үед Жинхёог оролцож байсан. Гэхдээ тэр үед тоглоомыг тоглодог хүн цөөхөн байсан болохоор Жинхёог ганцаараа оролцоод бүжиглэж байгаа тентхийг шатааж байсан. Жинхёог Алисыг дагуулan масктай үдшилэг болох газар 1-р давхрын нэргүй хотод ирнэ. Алис чи намайг хүснээр минь дэлгүүр хэсүүлнэ гэж хэлээ үстэй. Гэт ихэд дурамчхан байна. Тэр хоёр масктай үдшилэг төмсөх хослол хийлгүүлэх гээд ойдолчоо орсон тэнд нь Юсон бас байж байдаг. Юсон нөгөө Жинхёог ганцааранган далайн харуу оруулснаас болоод Жинхёогд маш их уурлана. Уураа гаргаад манаагаа тэрүүгээр нэл затсан чинь гоблинууд маананаас нолоод ухаан алдаад эхэлнэ. Жинхёог Юсоныг тайвшруулад бити уурлаад чамд өгөх надаа ээлд байна. Би чамд хэрхэн байгалийн давхыг хүртэл зааж өгөөстэй гэсэн 10 дугаар давхрын босстой үүсгэд эвдрээгөөс бол удаа ашиглах байсан гинэ. Гэхдээ Жинхёог тэрийг албаар эвдлүүлсэн бохгүй юу? Угаасаа темаргаар авсан зүйл 7 хоног болоод устдаг гэсэн штэ. Тэгэд өөрийнхөө булхайг дэлгэхгүй тулд албаар хугалсан гэсэн үг. Юсон ч явж энтхий ахлах гоблин та нар хувц сайж байна уу гэсэн Жинхёог тийм ээ. Гэхдээ өөр зүйлээс сонирхож байна. Цасан ширхэг райпс цэцэгтэй хүж. Үүнийг би эрэхтэй л үнэрсэн. Зөвхөн 16 дугаар давхрын засан уулан дээрээс л олох боломжтой. 1-р давхрын гоблинд байгаа нь хачин хэрэг юм аа. Бас Юсонтой маргаж явахдаа Жинхёогийн анзаарсан нэг зүйл нь гоблинууд ухаан алдаж байхад энэ зүгээр л байсан. Бас Алисыг анх орж ирэхэд анзаараад хөмсгөө өргөн хариу үйлдэл үзүүлсэн. Тэр түүнийг орж ирэхэд Алис гэдгийг нь таньсан. Худлаа дүрсгэж байгаа өндөр зэрэгтэй Хенесси шиг дунд түвшний менежер байх гинэ. Тэгсэн гоблин ихэд инээд алдан чи Хенессигийн хэлсэн шиг сонирхолтой хүн юм гинэ. Гэхдээ Жинхёогийн буруу ойлгосон нэг зүйл нь тэр бол Хенесси шиг дунд түвшний менежер биш. Харин Хенесси түүний доор ажилтдаг нэг. Тэр бол сорилтын цамхагийн системийг бүтээсэн 7 дээд зэргийн менежерийн нэг хаастын. Яг тэгээд энэ үрээд бичлэг дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгийг би айлуулах хурдан ойролцоогоор нэг 7 хоногтой багтаагаад оруулахыг хүтнэ. Ойролцоогоор багтаагаад нэг 7 хоногтой оруулахыг үзнэ. Тэгээд лайк болон subscribe дараа хүлээж аваарай. Peace out. Bye guys.